үзэгчдээ MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Энэ оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага эхлэлээ 10 дугаар сарын гэр хорооллын айл өрхтийн хогийг энэ сарын 7-наас төвлөж эхлэнэ. Болж энэ өчгөө нэвтрүүлгийн нэрээр эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Мэдээ эхлэж байна. 2019 оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага аймгийн засаг даргын А596 дугаар захирамжаар 9 дугаар сарын 10-наас 10 дугаар сарын 15-ны хүртэл явагдах тул 18-аас 25 насны эрчүүд цэрэг татлагын ажиллагаанд бүрэн хамрагдахыг Улаан сумын засаг даргын тамгын газраас анхаарууллаа. 2019 оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага аймгийн засаг даргын А596 дугаар захирамжаар 9 дугаар сарын 10-наас 10 дугаар сарын 15-ны хүртэл явагдана. 2 дугаар ээлжийн цэрэг татлагын эмчийн үздгийг 10 дугаар сарын 4-ний өдрийн 9 цагт Улаан сумын 4-5-11-р багийн төв дээр зохион байгуулах тул зарлан авсан болон аваагүй цэргийн алба хаагаагүй 18-аас 25 насны эрчүүд цэрэг татлагын ажиллагаанд бүрэн хамрагдахыг Улаан сумын засаг даргын тамган газраас анхааруулж байна. Цэргийн насны эрчүүд эмчийн үзлэгэнд хамрагдахдаа цэргийн өргөтний үнэмлэх, цахим үнэмлэх, нийгмийн даатгалын дэвтэр, эрүүл мэндийн дэвтэр, цэргийн зарлан дуудах хуудас, дөрвийг харьцахын 6 хэмжээтэй цээж зураг зэргийг бүрдүүлсэн байх ёстой юм а. За 2019 оны ээлжид цэрэг татлагын ажил 9 сарын 10-наас эхэлсэн. За 10 сарын 15 хүртэл явагдана. За Улаан сумын хэмжээд яг энэ хугацаанд бол аймгийн засаг даргын захирамж орсон байж байгаа. За тэрний дагуу Улаан сумын засаг даргын захирамж гараад аялын хэсэг аялаад за 10 сарын 4-нд 4-5-11 дугаар шинэ багийн төв дээр эхний ээлжийн нэмслийн үйлчлэг явагдана. Ийм учраас зарлан авсан болон зарлан аваагүй ч гэсэн зарлан хүрээгүй гэсэн 18-аас 25 насны цэргийн алба хаагаагүй нэг 2 дугаар зэргийн бэлтгэл өрөвчнөд бол зайлшгүй хамрагдах ёстой гэдгийг залуучуудад бас сануулж байна. Одоо төрийн албаны шинэ хууль гарснаар бол заавалч бид нэр одоо шаардуулж авах шаардлага байхгүй. 2008 оноос хойш 18 нас хүрсэн бүхэгчид бол цэргийн алба хаасан байж төрийн албанд ажиллах эрх үйсэн. Төрийн албаны шалгалт эрх үйсэн. Ийм учраас бол цэргийн албаныхаа хуулийн дагуу батлан хамгаалах хуулийнхаа дагуу цэргийн албаа бол хаах ёстой гэдгийг залуучуудад бас хэлэх хэрэгтэй байна. За хэрвээ янз бүрийн хүндэт шалтгаангүйгээр цэргийн татлагад ирээгүй, зарлан аваад ирээгүй, зарлан аваач гэсэн цэргийнхаа үүргийг өөрийнхөө үндсэн хуулиар хүлээгдсэн үүргээ биелүүлээгүй. Тийм нөхцөл бол захиргааны хариуцлагын зөрчлийн тухай хууль, цэргийн албаны тухай хууль, за батлан хамгаалах тухай хуулийнхаа дагуу бол бас хариуцлагын арга хэмжээ тооцогдно гэж хэлж байна. Улаан сумын хэмжээнд 2 дугаар ээлжийн цэрэг татлаганд 100 гаруй залуус хамрагдах юм байна. Төрийн албаны шинэ хуулиар 2008 оноос эхлэн 18 нас хүрсэн бүх эрчүүд цэргийн алба хаасан тохиолдолд төрийн албаны шалгалт болон төрийн албанд ажиллах үүрэгтэйг зааж өгсөн байдаг. Тиймээс 18-аас 25 насны залуусыг цэргийн албаны тухай хууль, батлан хамгаалах тухай хуулинд зааснаар цэрэг татлагад идэвхтэй хамрагдах нь чухал юм. Хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр цэрэг татлагад хамрагдаагүй иргэдэд Монгол Улсын цэргийн албаны тухай хууль, батлан хамгаалах тухай болон зөрчлийн тухай хуулийн дагуу шийтгэл арга хэмжээг авах юм байна. Дараагийн мэдээ. Улаан төвчл дэвсгэр орон нутгийн төсөв төлбөрийн газар 10 дугаар сарын гэр хорооллын айл өрхөдийн хог аяллыг 10 дугаар сарын 7-оос хуваарийн дагуу ачиж эхлэх тул айл өрхөд хуваарь өдрөөр хогоо гаргаж ачуулах шаардлагатай юм а. Улаан төвчл дэвсгэр орон нутгийн төсөв төлбөрийн газар айл өрхөдийн хогийг сар бүр хуваарийн дагуу ачдаг. 10 дугаар сарын гэр хорооллын айл өрхөдийн хог аяллыг 10 дугаар сарын 7-оос эхлэн 10 дугаар сарын 30-ны хүртэл тээвэрлэнэ. Иргэд хогны хуваарийг MBC телевизийн танд тусдаа зарын цагаас хүлээн авахаас гадна Улаан сумын фэйсбүүк хуудаснаас хуваарь харах боломжтой юм а. За Улаан төвчл үйлчлэгээний газраас бол одоо 9 дугаар сарын айл өрхийн хог ажилтыг бол одоо 29-нд дуусгасан байгаа. 10 дугаар сарын хог ажилтны хуваар гарсан байна. 10 дугаар сарын 7-8-нд 5 дугаар баг, 9-10-нд 1-р баг, 11-нд 12-нд 13-нд 6 дугаар баг, 14-15-нд 4-р баг, 16-17-нд 11-р баг, 18-19-20-нд 7 дугаар баг, 21-22-нд 2 дугаар баг, 23-24-25-нд 9-р баг, 26-27-28-нд бол одоо 10 дугаар, 29-30-нд 12 дугаарыг бол ачаад одоо 10 сарын хог ажилт дуусах юм аа. Тэгээд ард иргэд
яг хуваарт өдрөө хашааныхаа гадна хог шаарлж гаргаж тавиараа гэдгийг хүсэж байна. Энэ манай улаан тогтчлт үйлчлэгээний Facebook хаягн дээр бол тавигдсан байна. Хуваарийг тий. Улаан тогтчлт үйлчлэгээ өрнөтгөхийн төсөв төлбөрийн газар нь аль өрхүүдийг хогоо заасан хугацаанд нь гаргаж ачуулах шаардлагатай гэсэн юм. Хогоо ачуулсан бол дахин хашааны гадна хогоо гаргаж тавихгүй байхыг улаан тогтчлт үйлчлэгээний газраас анхаарууллаа. Тухайлбал малчид хуваарай хөдөлмөр эрхлэгчдэд 1995 оноос хойш төлж чадаагүй байсан тэтгэврийн даатгалын шимтгэлээ нэг удаа нөхөн төлөж 2020 оноос тэтгэвэр авах боломж олгох болно. Хүүхдээ асарж байгаа эхчүүдийн нийгмийн даатгалын шимтгэлээ төлөх үргийг хөнгөлөх ахмадуудын тэтгэвэр тэтгэмж төрийн албан хаагчдын цайлан импланттай уялдуулан нэмэгдүүлэхээр болсноо мэдээлээ. Мөн мэрэгжлийн боловсролын сургалтын төвд суралцагчдад энэ оноос олгож ирсэн 100 мянган төгрөгийн тэтгэлгийг 200 мянган төгрөгт хүргэх 2012 оноос хойш огт нэмэгдээгүй байсан цэцэрлэгийн хөвгтийн хоол, дунд сургуулийн үдийн цаг хөтөлбөр болон дотор байрны хоолны зардлыг 50% нэмэгдүүлэх болсныг хэлсэн. Үүгээр зогсохгүй 1991 оны тэтгэврийн хуулиар тэтгэврт гарч тэтгэврийн хэмжээнд харьцангуй бага тогтоогдсон 20 мянган иргэний тэтгэврийг 50 мянган төгрөгөөр нэмэх болсныг мэдэгдсэн юм. Жишээ нь 1997 оны эхчүүдийн 87.5% нь 2018 оны улсын дундаж тэтгэврээс бага тэтгэвэр авч байгаа бөгөөд эдгээр эхчүүдийг бүрэн тэтгэврийн дундаж хэмжээнд хүргэх юм байна. Гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хууль болон бусад хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулах зорилгоор гадаадын иргэн харийтын газрын даргын баталсан удирдамжийн хүрээнд орон нутгад уулуурхай байрлага малын гаралтай түгээд махан бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгж байгууллагад ажиллаж буй гадаадын нэрэгдэд хяналт шалгалтыг энэ оны 9-р сард зохион байгууллаа. Шалгалтанд улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 224 аж ахуйн нэгж шалгалтаар ирсэн зорилгоос өөр үйл ажиллагаа явуулсан. Эрх хүхий байгууллагын зөвшөөрлгүй хөдөлмөр эрхэлсэн бүгд найрамдах хятад ард улсын 41 иргэнийг Монгол улсаас албадан гаргаж зөрчлийн тухай хуулийн дагуу 3 сая 700 мянган төгрөгийн тургуул оногдууллаа. Мөн бүртгэлийн болон оршин суух үнэмлэхээ биедээ авч явах журам зөрчсөн. Оршин суух зөвшөөрлийн хугацаа хэтрүүлсэн бүгд найрамдах хятад ард улсын 29 иргэнд зөрчлийн тухай хуулийн дагуу 2 сая 980 мянган төгрөгийн тургах шийтгэл оногдууллаа. Түүнчлэн мах боловсруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулж буй Аранга аймгийн найруулах компанид, Бодон Жанр Construction компанид, Уранга аймгийн Comit компанид, Инхэрдэм компани, Бажуулн компани, HKB компанид хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяаг хөдөлмөр хадгалж үйлчлэхний ерөнхий газраас зам барилгын чиглэлээр хөдөлмөр эрхлэх зөвшөөрөл авсан боловч мах боловсруулах үйлдвэрт зөвшөөрлгүйгээр хөдөлмөр эрхлэж байсан. Бүгд найрамдах хятад ард улсын 102 иргэний зөрчлийг илрүүлж оршин суух зөвшөөрлийг нь цуцлан хүчингүй болгож Монгол улсаас гаргасан байна. 10 дугаар сарын 1-ний байдлаар 43.3 мянган гааг ангиланд хадаж нийтдээ 87.7 мянган гаагаас 113 мянган тонн үр тариа үнээс 105.7 мянган тонн улаан буудаа, 11.2 мянган гаагаас 131.1 мянган тонн төмс, 4.6 мянган гаагаас 51.1 мянган тонн хүнсний ногоо тус хураан авснаар үр тарианы хураалт 25.1%, хүнсний ногооны хураалт 58.1%, төмсний хураалт 75.1% явцтай байна. 2019 онд улсын хэмжээгээр 364.8 мянган гад үр тариа үнээс 340 мянган гад улаан буудаа, 14.8 мянган гад төмс, 8 мянган гад хүнсний ногоо, 82.4 мянган гад босны 42 мянган гад тижээлийн ургамал нийтдээ 512 мянган гад тариалалт хийсэн. Урдчилсан балансаар 441.9 мянган тонн үр тариа үнээс 420 мянган тонн улаан буудаа, 176.8 мянган тонн төмс, 91.2 мянган тонн хүнсний ногоо, 38 мянган тонн тосны ургамал, 80.4 мянган тонн малын тижээлийн ургамал тус хураан авах бүрдчилсэн баланс гарсан байна. Өсвөр насны хүүхэд залуусыг цахим орчин дэх гэмт хэрэг зөрчил эрсдэлт өвчин зүйлээс урьдчилан сэргийлэх, хамгаалах, нийгмийн сүлжээний зүй зохистой хэрэглээг бий болгох, цахим харилцааны эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх, төрийн болон төрийн бус байгууллагын хамтын ажиллагаа идэвхжүүлэх зорилгоор гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлын салбар зөвлөл, цагдаагийн ерөнхий газар, нэгдсэн улсын байгууллагын хүүхдийн сан, Fair Foundation Mongolia төрийн бус байгууллага хамтран зөвийг түгээ ухуулах нөлөөллийн арга хэмжээг эхлүүлж байна. 2019 оны 10 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн 14 өдрийн хугацаатай зохион байгуулагдах арга хэмжээ нь одоогоос яг 1 жилийн өмнө өрнөж байсан. Амперийн хөдөлгөөний үргэлжлэл бөгөөд энэ удаад харилцаа холбоо мэдээллийн технологийн газраас хэрэгжүүлж буй тоон бичиг өсгөгдсөн хөтөлбөрийн хүрээнд хүүхэд залуус эцгэх олон нийтийг илүү мэдээлжүүлэх, зааж сургах арга замыг нээх, сурталчлан таниулах байдлаар цахим орчинд зөв байх мэдлэг чадварыг олгоход чиглэж байгаагаар онцлогтой.
Зөвийг түгээ арга хэмжээний хүрээнд анхааруулан сэрвүүлсэн мэдээлэл нь танилцсан контент, мэдлэг чадвар олгосон төрөл бүрийн контент, мэдээлэл сурталчилгаануудыг хэвлэл мэдээллийн хэрэгслүүд болон сошиал орчноор дамжуулан олон нийтэд хүрэхээс гадна төрийн болон төрийн бус байгууллагатай хамтран ихтэйд сургууль, ерөнхий боловсролын сургуулиудад өдөрлөг сургалт хийж хэлэлцүүлэн зохион байгуулан ажиллах юм байна. Манай улсад нийгмийн сүлжээний идэвхтэй хэрэглэгчид 2017 онд 1.7 сая, 2018 онд 2.1 сая байсан бол 2019 оны хагас жилийн байдлаар ойролцоогоор 2.2 саяд хүрсэн нь сүүлийн 3 жилд дунджаар 17.5% өссөн байна. Нийгмийн сүлжээний нийт хэрэглэгчдийн 51.7% нь өсвөр насны хүүхэд залуус байгаа. Тэгээс 20 нас бөгөөд тэдний 92% нь зөвхөн фэйсбүүкийг хэрэглэгчид байна. Хүүхдийн интернет хэрэглээ маш өндөр байгаагийн цаана тэд цахим орчинд зохисгүй контент үзэх, дэлгэцийн хамааралтай болохыг сэтгэл зүйн болон бэлгийн шинжлэх дарамт хүчирхийлэл мэдлэгийг охирогч болох зэрэг эрсдэлтэй нүүр тулж байна. Энэ нь нийт үндэсний хэмжээнд ус дэлхийн олон улсын өмнө хурцаар тавигдаж уг асуудлыг эрх зүйгээр төрөлжүүлэн зохицуулах технологийн оновчтой шийдлийг хэрэглэх, олон нийтийн хуулах, сурталчилгаа, мэдлэг мэдээллийг сайжруулах зэрэг арга хэмжээнүүдийг хослуулан авч хэрэглэж байна гэж харилцаа холбооны мэдээлэл технологийн газраас мэдээллээ. Тээврийн цагдаагийн албаны замын цагдаагийн газраас 2019 оны эхний хагас жилийн байдлаар тээврийн хэрэгслийн техникийн бүрэн бүтэн байдалд хийсэн хяналт шалгалтаар техникийн хувьд илтгэх бүрэн бус зөрчилдөө 247,239 тээврийн хэрэгслийг илрүүлэн зөрчлийн тухай хуулийн холбогдох заалтуудаар шийтгэл оногдуулж ажилласан. Замын хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслүүдийн техникийн бүрэн бүтэн байдалтай холбоотой зөрчлийн тоо буурахгүй байгаа. Үндсэн шалтгаан нь жолооч, эзэмшигч, өмчлөгч нарын зүгээс өөрсдийн эзэмшлийн тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангах үүргээ биелүүлдэггүй. Илт бүрэн бус эвдрэл гэмтэлтэй тээврийн хэрэгсэл жолоодож замын хөдөлгөөнд оролцож байгаатай холбоотой юм. Тухайлбал Тус албаны замын цагдаагийн газраас энэ оны 3 дугаар сард холбогдох мэргэжлийн байгууллагуудтай хамтран нийслэлийн замын хөдөлгөөнд оролцож буй тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдалд хяналт шалгалтыг явуулсан. Энэхүү хяналт шалгалтаар техникийн хувьд бүрэн бус өнгө зэмжгүй утаа хайлт ихтэй зэрэг зөрчилтэй нийт 7174 жолоочдод зөрчлийн тухай хуулийн холбогдох заалтуудаар шийтгэл оногдуулсан. Эдгээр техникийн хувьд зөрчилтэй тээврийн хэрэгслүүд нь авто тээврийн үндэсний төвийн салбар техникийн хяналтын үйлдвэрлэлийн онцлогооны төвд онцлогоонд хамрагдаж замын хөдөлгөөнд оролцох зөвшөөрөл авсан байна. Дараагийн мэдээ. Манай телевизийн болж яана бошгүй шүүд нэвтрүүлэгт 6 дугаар багийн ухаалаг хөдөг ажиллахгүй байгаа талаар иргэдээс гомдол ирсэн. Бид бүхэн энэ талаар холбогдох албан тушаалтнаас мэдээлэл авсныг одоо хүргэе. Өнгөрсөн 9 дугаар сараас эхлэн Улаан сумын 4 дугаар багт 2, 6 дугаар багт 1, 10 дугаар багт 3 хөдгөнд 24 цагийн ажиллагаатай ухаалаг төхөөрөмжийг Баялаг говь компани суйрлуулсан байдаг. Гэвч суйрлуулад сар болоогүй байхад 6 дугаар багийн ухаалаг хөдөг ажиллахгүй байгаа талаар санал гомдол манай телевизийн болж яана бошгүй шүүд нэвтрүүлэгт ирсэн. Бид бүхэн энэ талаар Улаан сумын засаг даргын 5 газрын дарга Батбаянаас тодрууллаа. За энэ жил бол 9 сараас эхлээд Улаан сумын хэмжээнд 6, 4, 6, 10 дугаар агуудаа нийтдээ бол 6 хөдгөн дээр бол ухаалаг төхөөрөмж суйрлуулсан байж байгаа. За 6 дугаарын тухайд ихтэй зэрэг за 2 дугаар гудамжин дээр ажиллаж байгаа цагаан хөдгөн дээр бол тавигдсан. За тийм дээр бол 2 хоногийн цахилгааны бол асуудал бол ийсэн нь бол энэ. За юунаас болсон бэ гэхдээ зэрэг хуучин тэр бол хуучин чандан усын харьяа буюу нэг бол хүний нээдээр түрээсэлж явж байсан хөдгөө байсан. Тэгээ тэр албан ёсоор манайхаар шилж ширээгүй. За тэр гэрлийн төлбөрийн мөнгө бол нэг хүний код нь бол хүн дээр урд нь ажиллаж байсан хүн дээр байсан учраас тэр төлбөр нь тэр хүн дээрээ гараад тэр хүн тойд манайх төлөх ёстой гэдэг асуудал тавиад манайх бол албан ёсоор эрчимтэй нэг гэрээ хийгдээгүй байсан учраас 2 хоног бол саатлах гарсан. За одоо бол тэр асуудал жигдээд явцсан байж байгаа. Бүх хотуудыг бол бидний өөрсдөө шилжүүлж аваад за гэрэл цахилгааных нь төлбөрүүдийг бол бүгдийг хийцсэн байж байгаа. Батбаян дарга 6 дугаар багийн худаг 2 хоног ажиллахгүй байсан нь үнэн тухайн худаг нь өмнө Чандбан ус компани харьяа хүний нэр дээр байдаг байсан бөгөөд Улаан суманд албан ёсоор шилжиж ирээгүй. Улаан сумын зүгээс тухайн худаг хариуцсан хүнтэй нуулзаад төлбөр тооцоог нь шийдэж хэвийн ажиллагаанд оруулсан талаар ярьсан юм. Ухаалаг хөдгөнд суйрлуулсан төхөөрөмж нь 15 сая төгрөгийн үнэтэй бөгөөд иргэдийг худагны төхөөрөмжөд хамаагүй оролдохгүй байхыг анхаарууллаа. За энэ дээр нэмэх хэлэхэд бол бас энэ ухаалаг төхөөрөмж худган дээр суулгасан тоног төхөөрөмж бол нэлээд үнэтэй төхөөрөмжөөр суулгасан байж байгаа. За байнгын бол тэнд бол хүн ажиллахгүй. За гадна дотн камер бол байгаа. За дотроо бол бүх хяналтыг бол эндээсээ бол бүх хяналтаа бол манайх дийлгсэн дээрээ хийнэ. За Улаанбаатар хотод бас давхар хийнэгдэж байгаа.
За нэг асуудал бол 4-р агийн хуучин одоо тэр өвжил станцын дээдлийн худган дээр бол бас гадны хүн орж тоног төхөөрөмжөнд оролдож усаалдсан хэрэг гарсан. За тэрийг нь бол бид нар камера кинод үзэхэд бол 10-р ангийн хөвгт орсон тэрлүү ороод нэг төхөөрөмж салгаснаас болоод тэр утас мутсаас хингэлсэн дотроо бол гэрийн интернеттэй шууд хэлэхэд бол тийм төхөөрөмжөөс уудсан байгаа. Тэр төхөөрөмжийг бол нэг тогноосоо салгасан учраас тэр нэг чайнаасаа усан даваа тийм асуудал үүссэн байж байгаа. Тэгэхээр ард түмэндээ юу гэж хэлэх юм болохоор энэ төхөөрөмжтэй ерөөсөө битгий оролдооч ээ. За хэн болгонд ийм карт өгсөн байх ёстой. Энэ бол 50000 төгрөгийн үнэтэй карт, энэ карт. За дотроо бол 3000 төгрөгийн эрэхтэй нэгэсэндээ тонн 500 литр усаа энийгээрээ. За тэрнээс цааш бол энэ картныхаа энэ дугаарыг бол ашиглаад шууд дансандаа мөнгө хийгээд хэдээр цэнгэлж болно. 100000-аар цэнгэлж болно. 1000-аар цэнгэлж болно. Тэр бол шууд ингээд картаар цэнгэлээд ашиглаа явах боломжтой. За уртлан 6 худган дээр тавигдсан. Одоо дахиад 6 худган дээр бол тавигдана. Нийтдээ 12 худгал болох юм аа. Тиймээс манай ард тийм бол бас өөрсдөө үйлчилж байгаа энэ үйлчлэгээнийхээ ард иргэдээ одоо тийм тоног төхөөрөмжтэй битгий хамаагүй оролдоорой. Тийм дотор бол маш нарийн суурьлуулсан төхөөрөмж байгаа учраас бас хэн болгон хараа кинэлтэй янз бүрийн асуудал гарвал манайх ч гэсэн мэддэх хэрэгтэй, багийн засаг дарга нартай мэддэх хэрэгтэй. За албан ёсоор бол 10 сарын 1-ээс бол албан ёсоор 12 худгаа хариуцсан ажилтнаа ажиллаж байгаа. Ухаалаг хөдгөн хүн ажиллахгүй байгаа хэдий ч тухайн хөдгийг Улаанумсум болон Улаанбаатар хотоос хиндэг байна. Улаанумсумаас нэмж 6 хөдгөнд ухаалаг хөдөг төхөөрөмжийг суурилуулах юм байна. Иргэд ухаалаг хөдгөөр үйлчлүүлэхийн тулд ухаалаг хөдөг хариуцсан ажилтнаас болон Улаанумсумаас 5000 төгрөгийн карт авч ухаалаг хөдгөнд уншуулах юм. Тухайн карт нь 3000 төгрөгийн эрхтэй. Картын эрх дуусны дараа хаан банк болон төрийн банк, мобайл банкар картныхаа эрхийг сунгах боломжтой. Ухаалаг хөдөгний карт нь бүх ухаалаг хөдгөнд уншигдах юм. Ухаалаг хөдөгтэй болсноор иргэд цагийн хязгаарлалтгүйгээр 24 цагийн аль ч үед усаа авах боломжтой. Ухаалаг хөдгийг ашигласнаар бүс нутгийн усны зарцуулалт хүн амын үндэсний усныг хэрэглээний нэгдсэн мэдээллийн сантай болох боломжтойгоос гадна төлбөрийн наривчлсан систем тоног төхөөрөмжийн ажиллагаа сайжирснаар усны өргөө зардал буурч хэмнэлт гарах юм а.